Өдөр өглөө бид нэр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэлэлцсэн. Үүндээ холбоотойгоор одоо улсын төсвийн тодотлол орж ирж байна. Тэгэхээр харж байгаад бол энэ үйл ажиллагааны хөтөлбөр болон тодотлол бол яг нийцж байна гэж хэлж болно. Ялангуяа маш олон суур нийгмийн зохицуулалт болон эдийн засгийн суур бүтцүүд маш хэмжээний хөрөнгө оруулалт тавигдж байна. За би сая бүх эрчим хүч болон дулааны холбоотой хөрөнгө оруулалтуудыг нэгтгэж үзэхэд бол 3.4 их найд төргийн хөрөнгө оруулалт Монгол улстай хэрэгжиж байгаа. Мөн Улаанбаатар хотын нийслэлийн иргэд бол бас амьдралын чанарын дээшлэх том том болцоонууд олгогдож байна. Цолонг 1-2 хороолын хөрөнгө оруулалт дээрээс нэмээд энэ шин тойрог зам, туулгойг дагсан одоо хурдны зам гихмичлэн. Мөн хамгийн чухал зүйл нь бол Улаанбаатар хот өнөөдөр бол яг 4 уулын дунд тавчигдсан байдаг. Үүнийг хэлээд одоо урагшаагад хэлэх болцоо нэгдэж байгаа маа. За эдийн засгийн хүний хувьд бол нэг санаа зовх зүйл байгаа. Энэ нь бол манай мөнгөний нийлэл бол М2 42 их найд төрсөн. А улсын төсөв бол 30 их найд зарлаг. Тэгэхээр яг энэ коэффициент нь харахад бол 71 төвтэй хатаа. Тэгэхээр энэ юунд муу вэ гэвэл одоо нэг ёсны онлоор бол liquidity trap гэж нэрлэдэг. Ёсны хөрвөг чадвар болон бэлэн мөнгөний хомсолд орох. Тэгэхээр 30 их найд нь засгийн газар болон улсын төсөвтэй холбоотой болоод 10 их найд нь бол цэвэр одоо суул хэрглэж байгаа мөнгө гэж хэлж болно. За энэ нь бол ямар эрсдэлт дагуулдаг вэ гэхээр нэгдүгээрт бол шууд одоо төлбөрийн тэмцлээ тодорхой хэмжээний дарамт ирдэг. Хоёрдугаарт инфляцийг одоо өдөх том юу гэдгийг одоо өдөгч болж явдаг. Тэгэхээр үүнийг дагаад Монгол банк мөчлөгийн эсрэг бодлого баримтлахын тулд бодлогын хүүгээ өндөр байлгах тийм нөхцөл үүсчихэж байгаа. Тэгэхээр бодлогын хүүгээ өндөр байх чинь бодлогын хүү бол Монгол банкнаас авах банкуудын зээл болон төв банкны үнэс цаасан хасах нэг хувинт босоно. Тэгэхээр шууд дагаад зээлийн хүүдэр бол дамдамбар нөлөөлнө. Тэгэхээр зээлийн хүү бас өндөр байх нөхцөл байдал үүсэт байгаа юм. Бид нар ер нь Монгол улсаа эдийн засгийн яаж нэг тогтвортой макро менежментэд хийх вэ? Яаж Монгол банкны мөнгөний бодлого болон төсвийн одоо харилцаагаа зөв зохицуулах үед асуудал гараад байна л да. А хөгжиж байгаа улс орнуудын одоо мөнгөний бодлого болон төсвийг харахад бол нэг 25-30% За хөгжсөн улс орнуудыг харахад бол энэ нь бол 10-аас доош идэг. За 60-аас дээш коэффициент улс орн болоо ердөө бол Монгол улс, Зимбабве, Венесуэла байгаад байгаа юм. За болдын жоохон гүшүү харуулна. Ер нь бол яг бидний өмнө гарч иж байгаа сорилт бол дараагийн 4 жилийн гол сорилт бол яг энэ. Нэлээд эдийн засгийн өсөлттэй ер нь байнгын эдийн засгийн халалтын эрсдэл өндөр ингэж ер нь бол нэг улаасцсан төмөр шиг л ингэж явна. За энэ бүхэн бол мэдээж мөнгөний бодлогын одоо төлөвийг зөөлрүүлэх орон зайг одоо гаргах нь ер нь л их л өндөр эрсдэлтэй болж ирж байгаа. Тэгэхээр энийг уялдуулна гэдэг нь эдийн засгийн өсөлт дотроо энэ инфляцийнхаа өсөлтийг шингээгээд за мөнгөний бодлого энд таарсан уян хатан одоо бодлого төлөвлөд явах нь хамгийн чухал юм байна. Чухал юм байна. Тэрнээс биш бид ганц инфляц одоо онлоод эдийн засгийнхаа өсөлтийг хумаад тормслоод байж болохгүй. За тийм учраас энэ дээр одоо маш уян хатан үнэхээр яг төсвийн бодлого мөнгөний бодлого хоёрыг уялдуулж явах нь хамгийн чухал сүүлийн 4 жил бол энэ дээр одоо хамгийн одоо юу гэдэм бэ? Сонгодог утгаар төсвийн бодлого мөнгөний бодлого хоёрыг бол уялдуулж ирсэн өөрөөр хэлбэл төсвийн одоо орлогын өсөлтүүдийг бид одоо тэр хэмжээгээр нь зарлагддгүй дандаа одоо алдаглаа бууруулж одоо төв банкны хатуу бодлоготой уялдуулж мөнгийг бол энэ дээр төсвөөс чадах хэмжээгээр бол хумж ирсэн байдаг. За нэгдүгээр төрөн. За хоёрдугаар би төрөн дээр эрчим хүчний салбарыг дахиад ороход эрчим хүчний салбарыг өрнгө оруулалтын асуудлыг ярих юм бол урагшаага одоо ухраач нэг 4 жилийн өрнгө оруулалтын хэмжээг ярих хэрэгтэй. Аюу энийг харах хэрэгтэй зөнгөн үшнэ. Энэ жил жишээ нь гадаадын зээл тусламж төсвийн өрнгө оруулалтаар ингээд тооцох юм бол эрчим хүчний салбар нь манай дэд бүтцийн салбаруудаас хамгийн өндөр өрнгө оруулалттай буюу 3.4 их найд байна. Зам тээвэр 2 их найд орчин байгаа. Тэгэхээр эрчим хүчний салбарын асуудал бол энэ хөрөнгө оруулалтын хэмжээндээ ч нэг биш байгаамаа. Олон жил хүчээр барьж ирсэн энэ тарифын асуудал дээр баг. Үе үеийн засгийн газар л одоо энэ тарифыг маш хүчтэй барьж ирснээс үүдэлтэй энэ одоо салбарын хамгийн том хөндлөлийн асуудал энэ байгаа. Тийм учраас энийг одоо ойрын хугацаанд одоо шидэе гэж засгийн газрын тавьж байгаа маш том одоо эрсдэлтэй жисэн том юм би одоо зорилт байгаа гэж гарч байгаа тийм.